Hi guys. Бүтэ бичлэг хийж байна. Өнөөдрийн vlogger app дээр юу ярих вэ гэвэл өсвөр насны хүүхдтэй аав ээжүүдэд зориулсан. За тэг хэрвээ та өөрөө бас өсвөр насны үеийн дүүтэй байх юм бол өөрөө бас өсвөр насны хүүхд байх юм бол нэлийг хэрэгтэй бичлэг болно гэж хэлдэг чинь. Ягд гэх юм бол хоёр нэг өөрөө бас өсвөр насны байж утсан. Өсвөр насны хүүхдийн мэдрэмжүүдийг хамгийн ойрхон ингээд бид хоёр мэдэрч байгаа. Тэгээ бас бид хоёр өөрсдөө тийм насны дүүтэй. Би 22 өсвөр насны дүүтэй байж утсан. Одоо бид хоёр дахиад нэг өсвөр насны дүү байгаа. Тэгээ тийм болохоор яг энэ талаар хин ч нэг ярьдгүй юм шиг санагддаг. Тэгээд тийм болохоор яг энэ сэдвийг хөндөж бид хоёр ярих гэж шийдсэн байгаа. Хөөе. Дээш хараа. Тэр бэмбиний бүртээ хараач. Дээш хараач гомн. Дээш харагч юм. Бичлэг хийх газар ирчлээд гэтээ явцгаа битээр яаж төгтөөж яаж бичлэг хийх юм итгэхгүй байна. Ингис гисгэд ингич юм гээд. За сайн байцгаана уу. Баа чи хийчих юм уу шээ. Ойлоо тийгээ хайр. Тийгээ хайр. Муурад наа. Тэр нуцхан юм шүү дээ. За байг юм шүү дээ. Бид хоёр сая уцаан ширээд. Битээр уц тогтоктой ерөнхийдөө олчлаа. Өргөр энийг ширээн дээр тавиад энэ нэг дээр уц тогтогч. Хүмүүс ямар харагч харч та. Гоё. Ой, монд фүлэш бүр аим гоё. Би уусан өсгсөн гоё юм чи цаа. Тэр төрөний дурдсанаар өсвөр насны хүүхдүүдийн тухай ярина. Хамгийн ихний асуулт болохоор өсвөр насны хүүхдийн үеэр хэл зөв үү гэдэг, зөв үү буруу юу гэдэг асуулт. Чиний хувьд ер нь зөв үү буруу юу? Миний хувьд өсөө зөв. Миний хувьд ч гэсэн зөв. Тэгээ яагаад зөв бэ гэхээр бүх хүн ингээд яг анх удаагаар амьдэрч үзэж байгаа. Тэгээ тийм болохоор ингээд яг өсвөр нас гэдэг үе чинь хамгийн тийм хүүхдүүдийн яг тогтургүй, тэгээ өөрсдийгөө олж таньж мэдж байгаа бүх юмыг шинээр хүлээж авж байгаа тийм дээ өөртөө би нэг том болж байгаа ч юм шиг эсвэл хүүхдэрээ байгаа ч юм шиг нэг тийм эмзэг яг амьдралын хамгийн гоё үе яадаг. Тэгээд энэ үйлдэж байгаа тийм суралцж байгаа үе шинээр. Тэгэхээр яг энэ үедээ гоё ариун нандин 10 жилийн хөрхөн хүүхдүүдийн өрхөл бол байх нь зөв. Аа тэгээд энийг ч гэсэн манай ээж аваа тасраа халамжлагч ах ихц дүүнэр бүгд ингэж ойлгох хэрэгтэй. Энэ бол октосооч буруу зүйл бол биш ээ. Манай аав чи хоёр бол амар дэмждэг. Яг тийг үерх үерх гой зөөл үерх чийвэл ерөөс хамаагүй гэдэгдэг. Тэгэхээр нөгөө нэг үерх нь гэдэг болохоор юу буу хар багаасаа хүнийг хөндлөж хүнийг өөрөөсөө өөр хүнийг ойлгох чинь өөрөөсөө өөр хүнтэй ингэж ярилцаж юу мэдэрч байгаагаа ингэ хуваалцаад айгуу гой гой суралцах масштаб боломж гэж утдаг. Тийм. Дараагийн асуудал болохоор үрхлийнхээ талаар хинтээ ярилцах хэрэгтэй вэ? За тэгээд энэ бас хамгийн чухал сэдвүүдийн нэг гэж боддог. Монголд ялангуяа хүүхдтэйгээ ярилцах, тэгээд хүүхдтэйгээ яг би тусдаа нэг бие хүн шүү, энэ хүн чинь өөр ертөнцтэй, өөр үзэл бодолтой гэдэг талаас нь ойлгож үзэх ер нь маш хэцүү байдаг. Одоо өөчий жоох юм чинь жоох яриад байгаа жоох юм байж битгий балаарад байгаа чинь жоох юм биш юу яриад байгаа. Чиний насан дээр ийм юм ярьдгүй юм. Миний үед гэж ярьдаг. Миний үед ийм байсан. Тийм хамгийн буруу тий. Тэгээд бид хоёр болохоор гэрийнхэнтэйгээ яг найзууд шиг бүр найзуудаас ч дотн тийм харилцаанд байдаг. Тэгээд ягаад ийм үед хүрсэн бэ гэвэл чи нэг багынхаа дурсамжтай ч юм холбоотой ярих уу? Ягаад чи гэрийнхэнтэйг би тэрийг хэлэхийг гоё ярих хэсгүй байна. Гэхдээ ямар ч тач ингээд өөр хүнтэй үргэж байгаагаа амар нуудаг байсан гэдэг бүр 7 мала 6 дугаар ангисан шүү. Баригдчих юм бол яг нэг ингээд бүр болохгүй юм хийгээд байгаа санагдаад ингээд тэгээ тэндээс ойлгосон хамгийн ингээд том хичээл болвол нэг удаа хутлаа ярих юм бол ахаад ингээд дараа дараа хутлаа ярих юм бол шаардлагатай болж ирдэг. Тэгэхээр тэр амар буруу байсан. Тэгээд ингээд ашгүй азар анид баригдаад, аав баригдаад, ээжд баригдаад. Тэгээд ингээд бид нэр юм ярьжснаас шал өөрөө хүлээж авсан. Би ингээд муухай загнаад ингээд болохгүй ингээд муухайга ер нь л бол тэгэж төсөөлж байгаа байхгүй юу. Тэгэхээр ингээд ярилцах юм бол ингээд амар гоё том боломж, гоё өвд гэрээхэнтэйгээ дотн байх, өөрийгөө илэрхийлэх гоё боломж нээдтэй байлээ. Тэгээ миний хувьд одоо яагаад гэр бүлийнхэнтэйгээ дотн бай, төрсэн ах эгчтэйгээ дотн бай, гэр асран халамжлагч аав ээжтэйгээ дотн бай гэдэг аав гэхээр энэ нь өөрөө хамгийн том чамааг буруу алхам хийх алдхаас та үр хүүхдээ алдхаас харин та өсвөр насны хүүхдэл чи өөрийгөө буруу зүйл хийхээс үрдчилж хамгаалж бол хамгийн том зэвсэг. Бүр хамгийн хүчтэй байж зэвсэг ба. Тийм. Чи өөрөө ингээд ээж авдаа би үргэж байгаа хүүхдтэй танилцсан ингээд шохоорхож байгаа ингээд байгаа гэдгийг хэл зөв илэрхийлэх хэрэгтэй. Түүнийг нь ээж аав нь маш зөвөр ойлгож авах хэрэгтэй. Тэгэхгүй ингээд чи юу яриад байгаа чиний насан дээр ийм юм байхгүй
хичээл намайг хий, юуны чи хайр сэтгэл чи тийм юм болоогүй. Энэ бол бүр хамгийн буруу. Америкчуудын миний хамгийн нэг хүндэлдэг одоо юм нь ихийх ээж аавд одоо яг тийм биш ээж аавч байгаа л ахalta. Хүүхдтэйгээ бүр үнэхээр яг гоё юм тустай хүн шүү гэдэг утгаар нь ярилцдаг. За өнөөдөр чи яасан? Юу болсон? Хичээл дээр юу суралцсан? Танаа найз тэр чинь яасан? Чамд юу таалагдахгүй? Юу нь гоё юм? Чамд гоё, чамд ангийнхан хүүхдүүд тийм. Чамд ангийнхан хүүхдүүд чинь сайн гэдгийг хэлж гин үү? Чамд таалагдж байгаа охин хүүхэн байна уу гэд асуудаг юм уу? Бүр ийм гоё нээлттэй тэгэд энэ нээлттэй байна хоорондоо ярилцсан гэдэг юм нь өөрөө ирээдүйд гарч болох эрсдлийг бууруулдаг, хоорондоо итгэлцэх, итгэлцлийг ингээд нэмдэг. Тэгээ хамгийн гол нь зөв сонголт хийх тэр зүйлд нь суралцуулж чиглүүлж өгдөг шүү. Тэгэхээр эндээс ямар хоёр гол юм харагдаж байна гэхээр аав ээж нь зөвөр хүлээж авах хэрэгтэй байх нь байна. А харин хүүхдүүд нь гэх юм бол ямар нэг юм нуухгүйгээр чөлөөдөө ярилцаж болно. Би ингээд хойгон шүү гэдгийг хүртэл өөрөө ингээд ухамсарлаад ярилцах хэрэгтэй байх нэ. Тэгэхээр хоёр талын оролцоогоо та бүхэн сайн хичээгээрэй гэж бид хоёрын зүгээс үлмөр энэ аав ээжүүд ах асра халамжлагч аав ээжүүд ах юм бол та хэрэгч байх юм бол хүнчдэг ярилцж болно дүү байх юм бол дүүтэйг ярилцж болно бид хоёр бол ингээд гоё тийм тэгээд бадгаж та халуун тутан гоё халуун тутан хаалаач ёо бичлэгийн энэлж байгаа энэ зүйг үтс чинь би бүр анир хөвчлөө намайг тод унас тийм ингээд сүр насны хүүхдүүдэд зөвлөхөд таны гэр бүлийнхэн таны дотны хүн хизээч таныг буруу зүйл рүү яваасаа буруу юм хийгээсээ алдаасаа гэж хүсэхгүй бүх зүйлийг ингээд сайн сайхан байгаасаа чи сайхан яваасаа гэж хүсдэг учраас хоёр талын хичээл зүтгэл ойлголцол тийм төвчээр хэрэгтэй тэгээд гэр бүлийнхэн бол хамгийн сайн найзууд байдаг шүү. Гурав дахь том асуудал. Асуудал гэж. Асуулт. Сүр насны хүүхдүүдийн үерхэлд заавал мэддэг байх хэрэгтэй зүйлс. За хамгийн түрүүнд нөгөө бэлгийн боловсрал орж ирчихсэн надад л заяа. Тэгээд 10 жил жүрэн Монголд ингээл заангууд ирүүл хичээл одоо биний юм юм гээл ярахаар хичээл ингээд өнгөдөг. Тэгэл хүүгүүд нь ингээл октоодынхаа мөөм зөмнөөс нь барьж гүйвэл энэ тэгээд хүүхдүүд таа бол юм. Миний хамгийн дургуй байсан юм бүр аим ярахтай байсан. Тэгэхээр ингээд амар санаа зовдөг байсан шүү дээ ингээд. Энэ бол нэг өөр гаргийн асуудал юм шиг хүлээж авч октоохгүй. Энэ бол бүр хүн болгонд байдаг одоо хүн төрөөд үхэн гэдэг шиг л тийм одоо чухал хэмэл зайлшгүй сэдв. Тэгээ энийг ээж автагаа яасан? Амгцуу. Яа, та тасчих юм мод гэвэл. Яа, чинь таслаа. Oh my god. Wow. Тэгээ бэлгийн боловсрол бэлгийн энэ асуудал гэдэг зүйлийг бүр зайлшгүй мэдэх зүйлтэй мэдэх зүйлсийн жагсаалтанд заавал оруулах хэрэгтэй. Чи өөрөө энэ талар гэрийнхэнтэй маш сайн ойлголттой, нээлттэй ярилцах хэрэгтэй. Аав ээж, ах эгчин ч гэсэн үр хүүхэдтэй, дүүдээ энэ бэлгийн боловсрал яагаад чухал юм бэ гэдэг талар заавал ярилцаж, зөвлөж, зааж өгөх ёстой. Тэгээд нөгөө яг ярих ангууд аав ээж дугаарсаа ингэж хэлж байгаа чинь Монгол за юу яриад байгаа болоо угаасаа болохгүй зүйл угаасаа муу зүйл болохгүй зүйл тань чи том үний юм юу яриад байгаа болохгүй гэж үгээд ерөөс тэгж болдгоо юм байлээ шүү. Миний зүгээс яг би өсвөр насныхан үеийг дурсаад одоо бодоод ингээ зөвлөхөд болвол бүх одоо бүх зүйл өсвөр насны үеийн хийх зүйл юм сэтгэл хөдлөлдөөр толгуурсан маш тийм цагаахан эмзэг тэгээд ийм үе байдаг учраас одоо бүх юмыг ингээд маш гүнзгийгээр одоо бүр ийм дипээр хүлээж авахгүй тийм сэтгэлзүүд одоо суралцах хэрэгтэй гэж би зөвлөн. Тэгэхээр ингээд гоё үерхэл байх ёстой, зөв зөвтэй үерхэх ёстой. Хамгийн гол нь тэр бүх юмнуудыг ингээд төр зүрийнхч бай, урт хугацааныхч бай, маш их тийм олон талаас нь бодоо сэтгэлзэн хувьд доктортой ухаалгаар боддог тийм сэтгэлзүүд ингээ өөрийгөө суралцуулахыг хичээгээрэй гэж зөвлөн. Дөрөвдүгт асууш нь хэрхэн зөв үерхэх вэ? Хэрхэн зөв үерхэх вэ? Би зөвөр асууж байгаа шүү гэсэн. Хоорондоо чөлөөт цагаараа гоё хичээлээ хамт хийх. За тэгээд гоё зүйлсийн тухай хобби, сонирхолтой зүйлсийн тухай ярилцах, түүнийг хамт хийх. О би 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 би. За. Ба. Орхон аяач. Тэгэл одоо нэг нэгийгэ дэмждэг, хөгжүүлдэг
болохгүй байгаа зүйл дээр нь зөвлөгөө өгдөг, болохгүй байгаа зүйлээ өөрөө засах хичээдэг ийм үйлхэл бол хамгийн зөв үйлхэл байдаг. Нэг нэгэндээ гомдох, тонирхох үедээ хатуурхаж одоо ийм хааны газраас сурсан ч юм уу харсан ийм сэтгэл хөдлөлөө ингэж тэр харилцаанд оруулахгүй байх. Тэгээд ирэхээр ийм токсик, мууха, өсвөр нас гэдэг тийм нэндэн үйлсийг хийдэг шүү дээ. Нэндэн үйлхлийг ингэж үгүй хийдэг. Тэгэхээр маш тийм гоё эерэг, зөв зөвтэй сэтгэл зүйн болон одоо оюун санааны хувьд маш тийм зөв эерэг үйлхлийг бүтээхийг аль болох хичээх хэрэгтэй. Миний хувьд хэм бол хэн зөв үрэх вэ гэд хамгийн нэгдүгээр үрэхтэй нөгөө хүнийг хуу хүн шүү гэдгийг хүндэл хэрэгтэй. Жишээлбэл нөгөө хувийн орон зай үлдэхгүй ч гэдэг чинь цаавал Facebook-ийн пассворд өгөх хэрэгтэй. Ингэ хэрэгтэй. Өөр хүн чинь өөр хүн чиний зурган дээр лайк тарсан, энэ зур тарсан байна гэд. Энийг нөгөө хүн өөрөө ингэ тэр чинийг өснөй хардаг юм уу? Өөрөө мэдхгүйгээр ингэ өөрөө өөрийгөө хорлож ийн гэсүг. Хоёр дахь зүйл гэх юм бол өөрийгөө харилдаг хүнийг өөр хүн харилдаг гэж боддог байхгүй юу? Миний хувьд тийм болохоор өөртөө хайртай байх юм бол чамтай хамт байгаа хүн чинь чамайг хайрлаад чамайг хүндэлнэ гэсэн үг. За тэгээд ер нь ийм зүйлүүд бол хамгийн чухал аа. Тэгээд нөгөө энэ нь бол итгэлцэл шүү дээ. Ерөөхдөө бол би бидээ итгэж байгаа юм бол нөгөө хүнийх итгэлийг даах тийм ухамсартай байх хэрэгтэй. Энэ хоёр талаас нь юм хичээл зүтгэлтэй байх юм бол юм хөөрхөн нэндэн гоё үйлчлэгийг гаргаж ирэх нэ. За 5 дугаар асуулт болохоор харилцаагаа хэрхэн эрүүл зөв байлгах вэ гэж байгаа. Тэгэхээр мэдээч хоёр өөр хүн, хоёр өөр хүмүүжилд өссөн, гэр бүлд өссөн хүмүүс шал өөр одоо зан аран шинтэй, сонирхолтой, хоббитой ийм байгаа. Тэгэхээр энэ холгон дээр ингээд зөрчилдөөн гэдэг зүйл бол байн гарч ирдэг. Энэ бол ганцхан өсвөр насныч биш, бүх насны хүмүүс тохиолддог зүйл. Тэгээ энэ үеуд дээр асуудалд хурдан уураар, муухай үгээр, нэг нэгийгээ юм өвтгөх үгээр ч юм уу, юм буруу токсик үйлдэл үгээр хизээч асуудлыг шийдвэрлэж болохгүй. Хардах, муухай үг хэлэх, тэгээд зөрүүд байх. Тийм зөрүүд байх, нэгнийхээ үгийг сонсохгүй байх. Эдгээр зүйлүүдээс зайлс хийх юм бол үерхэл гэдэг зүйл өөрөө ингээд засраад нэг нэгийг ингээд хүлээцтэй байгаад ирэхээр ингээд өөр гой болоод ирдэг ээ. Миний хувьд болохоор нэг зөв үерхэх алтан ганц дүрэн болвол юу юм бэ? Мэдрэмжтэй байх. Тийм шүү дээ. Мэдрэмжтэй байх гэдэг чинь яг юу гэж нү гэхээр одоо нөгөө хүн чинь ярилцахыг хүсэж байна уугүй гэдэг нь ингээд мэдрээд ярилцах хэвээр үед нь ярилцаад эсвэл ингээд ганцаараа 50 байгаа мэр баймар ярилцмааргүй зүгээр л ингээд 50 баймархан болвол тухайн хүнд ингээд юма бодох цаг өгөөд эсвэл ингээд ганцхан тэмрэлт ингээд нэг хэрэгтэй юм нэг мэдрэгддэж штэ хүнд яг тэрийг ингээд ганц хэрэгтэй үед ингээд тэмрээд өгчих тийм мэдрэмж эсвэл ингээд юу ах өөрхөн юм аяг кофе бариад очих гой сэтгэл хоёр талаас гой мэдрэмжтэй хичээл зүтгэлтэй байх юм бол юм нал алцахгүй гэсэн. Өсвөр насны үерхэл ер нь өөрөө хүүхдийг хүмүүжүүлдэг, маш олон юмний зааж өгдөг. Тэгээд маш олон зүйл дээр сургамж болдог болохоор яг энэ бол хамгийн одоо амьдралдаа хийсэн зөв үйлдэлүүдийн одоо нэг гэж болно. Өсвөр насны хүүхдэд үйлчлэх зүйлтэй нэмэлтээр хэлмээр байгаа юм байна. За тэгээд энэ болохоор алдаандаа хизээч өөрийгөө бити буруутаарэ гэж миний зүйлс. Та ингэж ярьдаг шүү дээ. Хизээч бити ер нь бити хизээч гэдэг ингэ одоо ухраач хоёр зэрэг ярьдаг юм байна. Бити хизээч өөрийгөө хизээч бити буруутаарэ гэж би хэлнэ. Яг тэгвэл одоо хүн болгон алдах хэрэгтэй, онох хэрэгтэй. Заавал хийсэн бүх юм зүв байх алдгүй. Ямар нэгэн байдлаар анх удаа л амьдрч үзэж байгаа юм чинь мэдээч л алдна. Тэгээд нэг насны дээр бид нэг л удаа амьдрна. 12 насны дээр бид дахиж очихгүй, 15 насны дээр дахиж очихгүй. Тийм болохоор яг алдсан бол тэрэндээ бити өөрийгөө буруутгаж өнгөрсөндөө өөрийгөө уяарай. Тэгээд алдсан юм чинь бид дахиж тэр алдаагаа давтахгүй байхад бол тэр алдаанаас суралцахад болно. Тийм болохоор ингээд өөрийгөө хизээж битээ алдаандаа буруутгаарай. Хоёр дахь гадаад үзмжиндээ өөрийгөө хизээж бити голоорой. Ача өөртөө хайртай байх гэсэн юм шүү. Тийм. Тэгээд одоо би за өөрийнхөө нэг жишээ гэрий за. 10 жил тахтай би өөрийнхөө энэ минг тэгээд энэ биендэр байдаг сэвхнээсээ бүр амар ичдэг. Энийг ингээ бүр нуудаг. Тэгээл манай ангийнхан ч гэсэн намаа ингээ янз бүр дууддаг. Тайх мах одоо юм баар маар алаг залаг гэдэг ингээ дууддаг гэсэн. Тэгээ би ингээл тэрнээсээ бол ингээл ээж аваагач заваадаг. Амар өөртөө ихтгэлгүй бүр ингээл нуудаг, байн хоолой амар өөдөгчтэй юугаар та ингээл бага гэсэн боддог, крем түрхдэг ч юм уу ийм байсан. Тэр бол миний өсвөр насндаа хийсэн хамгийн буруу үйлдэл байсан. Тэгээд ингээд яг өөрийнхөө чиний өөрийн жижигхэн ийм болохгүй байх гэж хараад байгаа юмыг чамаас өөр хүн хизээч хардггүй, чи л өөрийгөө тэрийг ингээд том болгоод ийм жижигхэн зүйлийг ийм том болгож хардаг. Тэгэхээр
өөрийгөө хайрлаад ямар гоё, би үнэхээр ямар гоё начиг ингээд хүн болгон ийм сэвхтэй, ийм ингээд биш. Би л ганцхан ийм болохоор би aim special хүн байгаа хгүй юу. Тэгэхээр өөрөө өөрийнхөө гоё ямиг хараад өдрөөс өдөрт өөрийгөө хайрлаад би өөртөө амар хайртай. Өдөр болго өөрийгөө би ямар гоё юм бэ? Би ингээд ямар ийм юм бэ гэх ингээд боддог. Тэгэхээр өсвөр насны дээр би тий өөрийгөө гадаад үзмжнээсээ болж голоорой. Хүн болгон гоё. Хүн болгоны давтагдшгүй байдал нь амар үзэсгэлэнтэй болохоор тэрийг ингээд аль болох олж харж өөрийгөө хайрлах хичээгээр тэгээд зөв хүрээлэлд байх юм бол бас ингээд нэг зөв хүн чамаг өөрийгөө хайрлах түргэн гэдэг үг дээ шүү дээ. Тэгэхээр ингээд чамаг эргэн тойрныхын чинь чамаг өөрийгөө голхот түргэдэг байл чи буруу хүрээлэл байна гэсэн үг. Харин зөв хүрээлэл байх юм бол чамаг ингээд улам л өөрийгөө ингээд өөртөө итгэлтэй чинь нэмнэ. Бас нэг чухал юм нь болохоор ямар нэг байдлаар сэтгэл зүйн хувьд чи зовоод байгаа бол бусдын зөвлөгөө чам тийм ч их сутгахгүй. Өө чи ингээч ээ тэгээч ээ миний найз ингээл зүгээр шүү дээ. Тэгвэр зүгээр чи битий ингээд ер нь бол хүн өөрийгөө хэцүү байдлаас аварч гарах цор ганцхан хүн нэдэг. Тэгэхээр өөрөө өөрийгөө ямар ч байдлаас аваад гарах, ямар ч байдалд тасн зохицоод өөрийгөө сэргээж чаддаг тийм сэтгэл зүйн одоо чадалт суралцаарай. Тэгээд өсвөр насны үерхэл өсвөр нас гэдэг бол бүр хамгийн юм гоё үе гэдэг. Тэгээд тэр үеийг хайрлаж аль болох юм одоо хар бараанд урсамжгүй юм өөрийгөө ингэж голоох юм муухай зөвлөгөөгөр тэр үеийг нандинж одоо өнгөрүүлээрээ. Тэгээд чамд энэ бичлэгний төгсгөл хэлэх гоё зүйл байна. Тэгээд ерөөхд дүгнэж эхлэхэд зүгээр өөртөө хайртай байгаарэ. Зүгээр л өөртөө хайртай байх юм бол бүхэн гоё болчих юм шүү гэж. Тийм тэгээд өөртөө ихтэй байгаарэ. Тэгээд өсвөр насны үерхэл гэдэг зүйл бол байх ёстой зүйл, тохиолддог зүйл, шохорхол тэр үе та бүтцэрлийн хүмүүс төртөл ингээд тэр цай тэр хөөрхөн гэж явж байгаа. Тэгэхээр энэ тал дээр эцэг эхчүүд ч гэсэн маш их нээлттэй хэрэгтэй. Харин таа ч гэсэн өөрөө нуухгүй, хаахгүй ээж автаа зүгээр ойлгуулж явах хэрэгтэй. Тэгээд эцэг эхин ч гэсэн зүгээр ойлголттой байх шиг гэр бүл ингээд ийм гой уур юмсгал гой ийм хүрээлэг юм өөрөө өөрөө л бий болгоно. Тийм болохоор ингээд аль аль талаас хичээгээд гой ирүүл амьдралаа өөрийнхөө амьдралыг өөр гоё бүтээх хэрэгтэй шүү гэж хэлмээр байна. Тэгээд өсвөр насны үедээ хэрвээ гэр бүлийнхэнтэйгээ нээлттэй байгаа сурчих юм бол ирээдүйд одоо том болсон ч гэсэн ингээд ямар ч асуудлыг гэрийнхэнтэйгээ хуваалцах чаддаг сэтгэл зүйн хувьд нээлттэй өөрийгөө ингээд одоо хүнд байдалд орохоос сэргийлж чаддаг хамгийн том чухал үнцэнтэй зүйл байдаг шүү. Тэгээд өнөөдрийн одоо бит өрийн бичлэгтээ хамт байсан та бүхэндээ баярлалаа. Баярлалаа. Ой хоёлаасаа бүр ямар эмхтэлэг явчихваа. Үнэн төрхөө харууллаа л та гэж. Тэгээд би намайг нэрээ ингэж яриад ахаар яг ингэж ярьдаг гэж бодчихо та нар. Зүгээр ингэ маягчлан гэж байгаа шүү. Тэрнээс тийш яг нөгөө яг ингэж ярьдаг гэж бодчихвэ дээ. Өнөөдөр эмчлэгтэй хамт байсан та бүхэндээ баярлалаа. Баярлалаа. За тэгээд баяртай. Хөөрхөн. Хайлт ингэ зурлах болохоос. Тэгээд чи тэгээд тэгээд